Улсын хурлын аюулгүй байдлын бодлогын байнгын хорооны хуралдаан нар Монгол улсын төрийн цэргийн бодлогын үндсийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хаалттай оромор хэлцлээ. Мөн Монгол Оросын Монгол Рос Цивитмент хязгаарлагдмал хэзгаар хариуцлага компани үйл ажиллагааны тухай Монгол улсын засгийн газар Оросын албаны улсын засгийн газар хоорондын 2007 оны 4-р сарын 25-ны өдрийн хилэлцээрт нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газар Оросын албаны улсын засгийн газар хоорондын протоколыг саяхан болгох тухай хуулийн төслүүдийг хилэлцлээ. Монгол Оросын эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагааны тухай Монгол улсын засгийн газар Оросын албаны улсын засгийн газар хоорондын 2003 оны 7-р сарын 1-ний өдрийн хилэлцээр Монгол Оросын Монгол Рос Цивитмент компани үйл ажиллагааны тухай Монгол улсын засгийн газар Оросын албаны улсын засгийн газар хоорондын 2007 оны 4-р сарын 25-ны өдрийн хилэлцээрт тус тус нэмэлт өөрчлөлт оруулах саналыг Оросын тал 2013 онд тавьжээ. Тухайлбал Оросын талын хувьцаа эзэмшигчийг Рос технологи болгон өөрчлөх, Оросын талын ноогдлын ашгийг түүнд шилжүүлж яхаар нэмэлт өөрчлөлт оруулах санал ирүүлжээ. Энэ бол засгийн газар хоорондын гэрээ. Тийм болохоор Монгол улсыг төлөөлж уулуурхан сай жигжит гар үүс турсан байгаа. Монголын талын ноогдол 51%, Оросын талын хувьцаа эзэмшигчийн хувь хөрөнгө 49% байгаа. Монголын талын ноогдлын ашгийг Монгол улсын төсөвт 100% шилжүүлдэг. За энэ мэдээлэл өгье. За ингээд Монгол Оросын эрдэнэт үйлдвэр хязгаарлах хариуцлага компани үйл ажиллагааны тухай Монгол засгийн газар Орос улбаны улсын засгийн газар хоорондын 2003 оны 7-р сарын 1-ний өдрийн хэлэлцээрт нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газар Оросын улбаны улсын засгийн газар хоорондын протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг соёрхон батлах нь зүйтэй гэсэн томьёолоор санал хураалт явуулъя. Арундын 14 гишүүн оролцож 78.6% саналаар дэмжигдлээ. Хилцээрт нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газар Оросын албаны улсын засгийн газар хоорондын протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олох нь дэмжлээ. Байнгын хорооны энэ өдрийн хуралдаан нар Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банк үүсгэн байгуулах хилцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцлээ. Сайдын танилцуулгатай холбоодуулан байнгын хорооны гишүүдээс асуулт санал гараагүй тул санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 92.3% нь Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банк үүсгэн байгуулах тухай хилцээрийг соёрхон батлахыг дэмжсэн юм а. Одоогийн байдлаар дэлхийн 57 улс үүнээс бүс нутгийн 37 улс тус банкны гишүүнээр илсээд байгаа юм а. Банкны хувь нийлүүлэх хөрөнгийн хэмжээг тус банкны нийт гишүүн улс орнуудын дотоодын нийт бүтээгдэхүүнд суурилж тооцоолсон бөгөөд манай улсын хувьд нийлүүлэх хөрөнгийн хэмжээ бүс нутгийн бусад орнуудтай харьцуулахад харьцангуй бага буюу нийт 41.14 сая ам.доллар болж байгаа бөгөөд үүний 20% нь буюу 8.22 сая долларыг 5 жилийн хугацаанд 5% хувь нийлүүлэх юм байна. Мөн энэ өдөр ялтан шилжүүлэх тухай Монгол Улсын Засгийн Газар болон бүгд найрамдах энтэг улсын засгийн газар хоорондын гэрээг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлцлээ. Байнгын хорооны хурдаанд оролцсон гишүүдийн 84.6% нь уг гэрээг соёрхон батлахыг дэмжлээ. Тус байнгын хороо энэ өдрийн хурдаанаар олон улсын захидгаан холбооны байгууллагын үндсэн журам конвенцэд орсон нэмэлт өөрчлөлтийг зөвшөөрч асуудлыг хэлэлцлээ. Танилцуулгатай холбоодуулан гишүүдээс асуулт санал гараагүй бөгөөд хурлаанд оролцсон гишүүдийн 69.2% нь олон улсын захидгаан холбооны байгууллагын үндсэн дүрэм болон конвенцэд орсон нэмэлт өөрчлөлтийг зөвшөөрчхийг дэмжсэн тул энэ талаарх байнгын хорооны санал дүгнэлт хурлааны тэмдэглэлийг засгийн газарт хөрвүүлэхээр тогтлоо. Мөн дэлхийн худалдааны байгууллага тухай маркашин хилцээрт нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколд нэгдэн орохыг зөвшөөрөх асуудлыг хилэлцэж хурлаанд оролцсон гишүүдийн 69.2% саналаар дэмжлээ. Байнгын хороо эцэст нь газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хилэлцэх хэсэг асуудлыг хилэлцлээ. Энэ талаарх танилцуулгыг засгийн газрын гишүүн Барилга хот байгуулалтын сайд Баян Сэлэн хэлсэн юм а. Манай улсад цуга гадаадын зарим орны дипломат төлөөлөгчийн газрын консулын газар олон улсын зарим байгууллагын ашиглаж байгаа газрыг улсын тусгай хэрэгцээнд авахтай холбогдуулж засгийн газраас уг тогтоолын төслийг санаачлан боловсруулжээ. Тогтоолын төслийн талд бүдүүлэн улсын хурлын гишүүд Барилга хот байгуулалтын сайд болон ажлын хэсгээс асуулт асууж саналаа илсэн юм а. Ингээд санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 64.2% тогтоолын төслийг хилэлцгийг дэмжиж энэ тухай санал дүгнэлтээ чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэхээр тогтлоо.